За Монгол Улсын засгийн газраас 1990 оноос хойш гадаад улсад боловсон хүчин бэлтгэх бодлогын хүрээнд тэтгэлэг хөтөлбөрийг зарлах болсон. Тэгвэл энэ жилийн хувьд тэтгэлэг хөтөлбөрт хамрагдах хүний тоог 200-аар нэмэх шийдвэр гарсан байна. Сүүлийн 3 жилийн тэтгэлэг авсан статистик үзүүлэлтийг харахад дунджаар жилд 1200 орчим хүн засгийн газрын тэтгэлэгт хамрагдчихэ. Харин энэ онд тэтгэлэгт хамрагдах иргэдийн тоог 200-аар нэмж 1491-ийг хамруулахаар төлөвлөжээ. Монгол Улсын засгийн газрын тэтгэлэгээр Англи, Америк, Орос, Хятад, Австрал, Унгар, Япон, Солонгос, Франц гэх мэт 22 улсад суралцах боломжтой юм аа. Тэгэх юм бол засгийн газрын өрийн хөтөлбөрт бол гадаадд өндөр өсөлттэй орон суралцах боломжийг нэмэгдүүлнэ гэсэн зорилт байдаг. Энэ зорилтын хүрээнд одоо тодорхой ажил хийгдэж байгаа. Энэ ажлын үр дүнд бол одоо гадаад суралцах хүний тоо бол 200 хүнээр нэмэгдэж байгаа. Тэр өнгөрсөн зуунд бол холчлон нэг мэрэгчлэр одоо уулуурхаж гэдэг юм уу, ичм үчиж гэдэг юм уу, ийм мэрэгчлүүдэр, ийм чангаахч гэдэг юм уу, ийм биотехнологич гэдэг юм уу, дагансан мэрэгчлүүдэр явжсэн бол одоо дэлхийн хөгжлөө тэгтээ дөрөв Монголд хүрээд ирсэн байна. Тэгэхээр бид нар Монгол бол дэлхийн үгчс гадна ангил байхгүй учраас одоо цаашд бол салбар тундын мэрэгжил одоо шин метрас судлал, шин биологч гэдэг юм ийм нарийн төвчний мэрэгчлүүдээр илүү бэлтгэх сонирхолтой байгаа. Засгийн газрын тэтгэлэгт хөтөлбөр нь ямар улсын ямар хөтөлбөр гэдгээс хамаарч өөр өөр шалгуур үзүүлэлттэй. Гэхдээ 40 хүртэлх насны иргэд байхаас гадна сурлагын голч дүн болон хэлний шалгалтын оноо ихээхэн нөлөөлдөг байна. Шалралт бол энэ тодорхой комс гарна. Тэгээ мэдээж шалралт үндэр тулгуур чигдэх хэрэгтэр гол нь Монгол улсын эрэлт хэрэгцээтэй мэрэгчлэр сурч яах уу гэдгийг харна. Дээрээс нь одоо сүүлийн үед бол спорт одоо тэгээд соёлын салбар сурч байгаа усуд бэлтгэх шаардлага гарч ирж байгаа усуд эсвэл энэ чиглэлийн усуд илүү бас сонголт өгнө. Тэгш хамаар бол босролын хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй ажиллах боломж өгч Монгол улсад дахин бэлтгэх шаардлагатай болсон байна. Ийм чиглэлүүдээр хүмүүс өгөх юм бол одоо мэдээж их илүү их дэмжлэг авах болцоо гарч ирнэ. Яа тэгтэр энэ бол Монгол улсын бодит хэрэгцээ шаардлага юм байна. Сүүлийн үед дэлхийн эдийн засаг, мэдлэгийн эдийн засаг тулгуурлах болсонтой холбоотой магистр болон докторийн зэрэгт олгож байгаа тэтгэлгийн тоо нэмэгдэж байгаа юм байна. Нэг жил гэхэд хятадын засгийн газрын тэтгэлгээр 370 орчим иргэн, Унгар улсын засгийн газрын тэтгэлгээр 180-аас 200 иргэн сурах боломжтой юм а. Одоогоор зарлагдсан байгаа тэтгэлэг гэвэл Унгар улсын засгийн газрын тэтгэлэг байна. Энэ сарын 15-ны хүртэл материал хүлээн авч байгаа юм а. Тэтгэлэг хөтөлбөрт хамрагдахаар бэлгэж байгаа бол юуны төрөнд сургууль мэрэгчлээ зөв сонгох нь тухайн хөтөлбөрт хамрагдах үгүйг шийдэх суур алхам болдог байна. Мөн яамны зүгээс тэтгэлэгтэй холбоотой мэдээллийг нэгтгэсэн вэбсайтыг ажиллуулж эхлээд байна.